Бага насны буюу ерөнхий боловсролын сурагчид тамхинд ороход нөлөөлдөг хамгийн ойр нийгмийн нэг нь түүний гэр бүл, найз нөхөд, анги хамт олон байдаг. Ерөнхий боловсролын сурагчид аливаа нэг муу нөлөөлөлд автахад амархан байдаг тул найз нөхөд болон гэр бүлийнхнийгээ дууран тамхинд орох нь илүү байдаг байна. Гэхдээ гэр бүл, найз нөхөд хэдийгээр их нөлөөлдөг ч гэсэн үүнээс гадна гадуур гудамж талбайд ширхээр тамхи зарах явдал нь бас нэг нөлөө олж байгаа юм а. Тэгэхээр энэ гудамжаа нөх ширхээр тамхи зардаг бол суучна л яаж байгаа бах. Яг миний бодлоор бол гэр бүл тэгээд хоёрдугаарч найз нөхдийн хүрээлэн байгаа орчны нөлөөлөл байгаа. Тэрнээс биш яг төр зэс яг нөө тамхины худалдаа энэ төр төр зэсэг юу юм гэхээс тэрнээс биш яг тэр тухайн хүүхэд тамхи татчих ээ гэдэг чинь нэг төр зэсэг бол яриад хэрэггүй бах. Хамгийн гол нь нэгдүгээр анхдагч бүлэг болсон гэр бүл хоёрдугаарч найз нөхдөн л байгаа. Эцэг эхийн нөлөөлөл. Аа тэгээд нөө хүүхдүүд чинь бие биендээ даривад тэгээд бие биенийг уруу татчих байгаа байхгүй. Тэгэхээр л одоо эцэг их ах их чинь тэр нь бол багаас нь л одоо сайн хэлж өгч тэгж хүүхдүүд дуруу татчих болохгүй тэр найзуудаа сайн хэлж явах хэрэгтэй. Танхинаас сайн юм ерөөсөө байхгүй штэ миний хүүгээд. Эцэг их нөлөөлөл нь л багт. Тэр найз нөхд нийж байгаа хүүхдүүд нь л багт. Гэтэл би үүтэй шээ. Стэрт гэдэгч. Би бол найз нөхд л гэж боддоо ш. Найз нөхдөөс ороод тэг да тийм ээ. Тэгж л одоо орчин бас нөлөөлд юм болоо. Тэг хүмүүс одоо хүүхдүүд бие биенээ дүүрээдэг баха. Тэр хамгийн хэмзэлтэй асуудал шүү нэрэ. Үнэхээр амар тэмцэл зогсож байгаа хүмүүс өөрсөнд нэг сайхан юм шиг санагддаг ахал да. Хажуугаас хажуу бидний төвд айхтар эмзэгдэлтэй харагддаг шүү дээ. Ерөнхий боловсролын сургуульд эрүүл мэндийн хичээлээр тамхи болон архины хор хүшгийн талаарх мэдээллийг өгдөг байгаа. Ийм сурагчид энэ талаар тодорхой хэмжээний мэдээлэлтэй байж чаддаг юм а. Гисэн хэдиж өнөөдөр тамхи татах бага насны хүүхдийнтэй багас нь битихэл нэмэгцээр байгаа нь харамсалтай юм а. Юу тамиг татвал уушгийн доторх юу уушиг бөглөрч нөгөө өгдөг. Тэгэд зүрхэн дотор юу юм хордог. Энэ шиг юм хаанаас авсан юм бэ? Энэ талаар мэдээлээ. Манай агш цааш гисэн. Уушгийн доторд нэ зүрхний цоцсон бодорч бөглөр уусна. Тэг хаан нэг юу юу хатуурдаг. Илэг мэлэг л утгах л. Өгч байгаа өгш. Хүн тавьтд бол 5-аас харагддаг гэдэгтэй. Хүнд бол 25-аас харагддаг гэсэн. Тэгээд тавь хүний эцэг өхүүлж тэгээд уушгиг ордолдог гэрэл бол тэгээд мол гэж хэлж байна. Би өөрөө тавь татдаггүй л дээ. Нийслэл хотын гудамжаар бага насны хүүхэд тамхи татж явах нь энгийн нэг үзэгдэл болсон. Улс орны минь хойч ирээдүй болсон хүүхэд багчууд маань тамхи гэж хортой хэрэглэг амьдрын зуршлаа хэм нэг болгож байгаа нь дэндүү харамсалтай зүйл юм а. Хүн болох багаасаа хүлэг болох унагнаасаа гэдгээр адилаар залгамжлаа болсон хүүхдүүдээ баг балчраас нь тамхины хор хүшгийн талаар ухуулаг сурталчилгаа явуулах зэрэг олон ажлыг хийж эхлэх нь зүүн хэрэг болоод байна.